тэнхүүд меня тэрчин мөндө. Авсан мэрингийн хатан гэдэг чинь шадандо. Бараг хөгшин чогож байхгүй юу? Тийм ээ. Fed will use all our tools and act as appropriate to support the economy. I can read you the full statement here, which says the fundamentals of the U.S. economy remain strong. However, the coronavirus poses evolving. Замбацхан Happy24 CLub-аас мэдчилж байна. Та бүгдэд энэ өнөөдрийн коронавирустэй холбоотой биш энэ Америкийн нэгдсэн улсын эдийн засаг хүчтэй хിവэрэ байгаа гэсэн CNBC-гийн тайлбарлагч ярьж байна. Энэ бол Америкийн суртал ухуулгын нэгэн одоо сууг байгаа. Өнөөдөр бол 3 сарын 9. Ингээд 3 сарын 1-ээс өмнө бол хөрөнгийн зах зээлийн ханш индексүүд бол бүгд унсан, маш их огцон унсан та бүгд мэдж байгаа. 2009 оны эдийн засгийн 8 оны эдийн засгийн хямралаас хойш анх удаага ингэж том нэгж өргөнж байгаа. За үүнээс хойш бол дэлхийн сувгуудаар Америкийн барууны орны хэвлэлүүдээр л энэ коронавирусээс болж эдийн засаг унж байна гэсэн маш их мэдээлэл гарч байгаа. За энэ дээр бол Америкийн холбооны сан хувийн компани та бүгд мэднэ. Энэ Пол гэж хүн байгаа. Мөний чинь гэдэг энэ сангийн амны сайд байгаа Трамп хүртэл өөрөө мэдээлэл ингээд хийгээд ярьж байгаа. Хэд тустай бол энэ худалдааны дан хийж байгаа. Оны өмнө жоохон намжих айдуу байлгах тийм гэрээ хилцээр хийгээд ингээд янз бүрийн мэдээлэл цацдаг. Эдийн засаг бол ингээд коронавирусээс унж байгаа гэж байгаа боловч Happy24 CLub-ийн үзэж байгаагаар бол энэ зөвхөн нэг нөлөөлөл коронавирус бол хямрал бол одоо ингээд энэ жил эхэлж байна. Хурцтай эхэлж байна. Хямралыг ингээд зогсоох арга барилаа олохгүй бүр барьж дийлэхгүй болонгууд коронавирус л бол энэ шалтгааныг хийж байгаа юм мэдээлэл цацагдж байгаа. За ингээд бүгдээрээ энэ Google дээр бичсэн зүйлийг харъя. За Bloomberg-ийн мэдээлэлээс авсан байгаа энэ G7-гийн сангийн сайдууд болон энэ 4 сард Парист бол нууцаар уулзах юм мэдээлэл тавигдсан байлаа. Энэ дээр бол зөвхөн сангийн сайднаас гадна энэ банкны системийн удирдлагууд оролцох юм мэдээлэл байсан. За энэ мэдээллийг өгсөн хүн нь нэрээ нууцлахыг хүссэн. Тэр хуралд бол нууц хуралд 4 сард Парист хийх хуралд ямар сайд хүртэл оролцсон нь одоо нууц байж байгаа. За ингээд Дэлхийг бол одоо энэ том 7 гэсэн улс атгаж байна. Ямар улс урд түүхлээ Америкийн нэгдсэн улс, Канада, Герман, Итали, Франц, Япон, Их Британи гэсэн улсууд байгаа. Эдгээр 7 улс нь бол дэлхийн нийт баялагын 58%-ийн бараа бүтээгдэхүүний 46%-ийг бол дангаараа энэ 7 улс эзэмшиж байна. За энэ нэгдлийн үүрэг нь бол одоо цаасан дээр бичигдсэнээр эдийн засгийн глобал бодлогыг боловсруулж дэлхийд туслах гэдэг боловч яг үнэн хэрэг дээр тэдний гол зорилго нь өөрсдийн давамгааллыг бол тэр давамгаалаа барьж үлдэж баталгаажуулах явдал байдаг. За том 7 гэдэг байгаа эдгээр улс нь тус орнуудын макро эдийн засгийн тал дээр нэг нэгэндээ туслах, хамтран идэвхтэй ажиллах зорилготойгоор бол одоо нөгөө 1975 оны валютын том уналтын үед байгуулагдсан байдаг. За дэлхийн нийтээр бол энийг бол нэгсний шок гэж нэрлэдэг. Нэгэн бичлэгийг үзүүлье. Indispensable element in building the new prosperity is closely related to creating new jobs and holding inflation. We must protect the position of the American dollar as a pillar monetary stability around. Хөр ерөнхийлөгч тухайн үед юу ярьсан гэхээр улсын хөнгөн тэмдэгтийн хүч нь бол эдийн засагтай байдаг. Тийм учраас Америкийн нэгдсэн улсын маш их хүчтэй байгаа. Энийг хадгалж үлдэхийн тулд алтан баталгааг байхгүй болгоё. Бусад Америкийн мөнгөн тэмдэгт алтан баталгаа байхгүй болгож чөлөөтөө хөрөвдөг болгох гэсэн мэдээлэл хийсэн байдаг. Үүнээс өмнөх Бреттон Вудсийн хилцээр буюу 44 он байгуулагдсан New Hampshire хилцээр нэг өсөндөө өөр хувилбарч шилжиж Америкийн доллар алтан баталгаагүй болсноор энэ G7 гэдэг улс өөртөө орны мөнгийг алттай холбохоос илүү бусад одоо хөрөнгөтэй
дүүцүүлж чөлөөтэй бол хөрвүүлэх юм болцоог нээсэн байдаг. Ингэснээр Америк нэгдсэн улсын доллар бол дэлхийн нийтэд бол төвөх юм боломжийг нээж өгсөн байт юм а. За үүний дараа 1973 онд Америкийн нэгдсэн улс бол Petrodollar гэдэг юмыг гаргаж ирсэн. The simple definition of a petrodollar is the revenue from oil in mainly Middle Eastern countries, a revenue that is denominated in US dollars, not the currency of the countries where the oil comes from. All those nations that export their oil must sell it in dollars, so that means fixing their currency with the dollar. So if the dollar fluctuates the US dollar, we're told that the beginnings of this petrodollar system was in 1944 at the Bretton Woods Conference. This conference was one of the big events of the 20th century because it's when it was as always, the website The Balance gives a very detailed account of what this would mean. The Balance explains if a country's currency value became supply and raise its price. If the currency became too high, the bank would print more. That would increase the price. 43 countries signed up in an effort to rebuild the world after a devastating trade. Anyway, in 1971, when the US suffered what is called stagflation, this had a negative effect on nations that belong to what is called the Organization of the Petroleum Exporting Countries. Then in 1979, we got something called the US-Saudi Arabian Joint Commission on Economic Cooperation. In that agreement, Saudi Arabia agreed to use American dollars for their oil transactions. These dollars would get back into America through contractors, and so they were what are called recycled petrodollars. This deal with Saudi Arabia was the start of this petrodollar, was the world's reserve currency, and through this status, the United States enjoys persistent demand resource is oil. It makes oil-rich countries very wealthy, and it's priced in dollars that makes the USA's currency the most dominant currency in the world. The USA can perpetually finance its current account deficit by issuing dollar-denominated global economic hedge money. The USA can just print its own money, which is nice for the USA, but could just borrow and then just go to the money tree in the garden to pay off the debt. There are many critics that it can just buy its oil with its own products, which might mean massive construction contracts, expensive military planes, or technologically advanced tanks. Saying that as end and the days of exorbitant privilege are fast running out. Why is that? We'll let Bloomberg explain. In 2017, Reuters told us that the power of the petrodollar was already waning. Back in the day, when the USA was busy spending big on oil and petrodollars were going into oil-rich nations and being recycled back out, all was good. But these days, according to that report, not as much of the money is coming back out. These countries are shoring up finances and safeguarding stability at home, said Reuters. Where all the oil money goes, said that report, is hard to say, but a good chunk of it ends up in offshore financial centers to an end. One of the reasons is that mass consumers of oil, China as well as Russia, have been setting up deals with oil-rich countries, and nope, they are not doing these deals in the US dollar. It writes that there will likely be something called the petro-yuan, but that doesn't mean that the yuan will become the reserve global currency. Forbes tells us that everyone has it wrong and that the USA doesn't enjoy a huge advantage because oil is sold in dollars. The US economy is the central economy in the global system because it's the most open, innovative, and productive economy in the world. And because of this, the US dollar is the most convenient, liquid, and reliable medium of exchange, said the article. Can that be challenged? Not yet, according to the story, solely because no other currency can match that. China also has massive reserves of US dollars, which might seem like the country has its hopes on the dollar remaining strong, although some critics say China is writing off the dollar and along with Russia is buying lots of gold. These critics tell us that those countries believe the dollar is about to inflate. There are likely more doomsday believers than there are positive views, as we saw in the Forbes piece. Headlines like this are all over the media. End of petrodollar hedge money may happen soon, and badly impact indebted America. That particular article tells us America has been playing hardball with too many countries, and a growing number of countries seek to end the dollar hedge money. As we said, there are many views out there concerning the matters of the petrodollar. What we'd like to know is what you think, especially if you have some expertise in the matter. Tell us in the comments. Also, be sure to check out our other show, What If the USA Paid Off Its Debt? Thanks for watching, and as always, don't forget to like, share, and subscribe. See you next time. За тэгээд Никсон ерөнхийлөгч ямар шин зүйл гаргаж ирсэн гэхээр 71 оноос өмнө бол энэ доллар бол алтан баталгаатай доллартай уйлддаг, доллараар баталгааждаг гэснийг боловсон баг. За тэгээд ингэсний үр дүнд юу болсон гэхээр энэ 73 оноос бол
түүхийн нефтийн өмнө бол огцом өссөн. Дэлхийн 1-2 дугаар дайны үед бол ингээд жоох өснөөс хойш 73 он хүртэл түүхийн нефтийн босны өмнө хэвэн байжгаад алтан баталгаа байхгүй болгон ингээд хэлбэлцсэн баг. За $90-оос дээш бол ингээд нэлээд хэдэн жилүүдэд дээш гарсан. Одоо ингээд алтан баталгаагүй болсон юм чинь нефтийг бол Америкийн доллартай үйж 74 онд бол Саудын Арабтай бол Америкийн ерөнхийлөгч гэрээ хийсэн байдаг. Ингэж гэрээ хийхдээ бол энэ та бүгд сая бичлэгээс харж ойлгосон баг. Ингэж гэрээ хийхдээ бол Америкийн нэгдсэн улсад бол бусад энэ гэрээнд олсон улсууд түүхийн нефтийг бол Америкийн доллараар хийнэ гэдэг ийм систем рүү оруулж өгсөн байгаа. Ингэж оруулж өгснээр бол мэдээж түр ширчин хүчний маш асар өндөр хэрэгцээг дамжуулан Америкийн долларыг бол дэлхийн нийтэд бол түгээж чадсан байдаг. Нэг өсөндөө хэрэглэгч болгож чадсан гэсэн. Дэлхийн бүх улсуудыг долларын ногоон дэвсгэртийн хамааралтай хэрэглэгч болгож чадсан баг. За ингэхдээ буцаагаад нефтээ өгчөөд Америкийн нэгдсэн улсаас бол хямдхан цэрэг зэвсгийн одоо хамгаалалт цэргийн хүчийг бол энэ нефтийн орнуудад байршуулж хамгаалах нэрээр буцаад нөгөө авсан доллараар төлдөг ийм систем рүү оруулсан байдаг. За ингээд энэ график дээр бол нефтийн үн яаж өссөнийг та бүгд харуулъя. Энэ 1900 оноос хойш өссөн өсөлт байна. 70 хэдэн оноос хойш огцом өсөд одоо бол ийм өндөр үнэтэй хэлбэлцдэг юмтай болсон байна. 18 оны долларын ханшаар ингээд үзүүлэх юм бол нэг өсөндөө одоо бол 18 оны долларын жишгээр ийм өндөр үнэтэй байна. Яг өөрийн долларын бодит дүртэг нь бол тэнцэж ирж байсан байна. 2018 оны 12 сарын 31-нд одоо ингээд доош онцсон ингээд буцаад ирсэн. 69 73 оноос ингээд огцом өссөн. За Америкийн улсын хэрэглээ бол ингээд бас ер нь бол өндөр хэрэглээтэй улс. За ингээд 73 оноос ингээд 74 оноос жоохон буусан. 2000 оны 7 сар хүртэл буужгаад ингээд буцаагаад хэрэглээ өссөн байна. За та бүгдийн графикаас харж байна. Ер нь том хямрал болох буюу яг тухайн үед бол ингээд банкнуудад бодлогын хөвөө буулгадаг. Нөгөө том долоогийн банкнуудын Европын холбоо, Английн банк, Японы банк, Свис банк гэх мэт бодлогын хөвөө ингээд огцом тэр 2008 оны эдийн засгийн хямралын үед ингээд буулгасан байна. За ингээд буугаад бодлогын хөв 6-5-та 4-төө байж байгаа буугаад нэг буюу зарим нь бол тэглүү орсон байгаа. Яг энэ бодлогын хөв бол 0-оос тогтвортой явж байгаад 15 оноос хойш тэр ягаан графикийг хараараа Америкийн бодлогын хөв өссөн байдаг. Бус нь бол зарим нь ингээд бүр хасгалуу орсон. За энэ бодлогын хөв гэж юу вэ гэхээр энэ банкнууд бол зах зээл дээр байгаа сул мөнгө юу арилжааны банкуд дээр байгаа мөнгийг нийлүүлэлтийн нэгсгээс багасгахад ашигладаг хэрэглэгдэг та бүгд ойлгочиход болох байх. За эндээс юу харагдаж байна гэхээр энэ том долоо бол энэ хөгжилтэй улс гэдэг энэ дэлхийг удирдах байгаа мануфактур улсуудын улс төр эдийн засгийн хямралд орсон өөрийнхөө эдийн засгийг удирдах чадахгүй эцсийн арга хэмжээг авч яах гэж үзэх хэрэгтэй. За Америкийн нэгдсэн улсууд энэ эдийн засаг нь хүчтэй гэдэг ерөнхийлөгч нь ярьлаа. Сая 3 сард ч гэсэн ярьлаа. Гэтэл энэ коронавирус гарахаас өмнө та бүгд энэ график дээр харж байна. Нодлон 19 он болон 18 оны сүүлээс бодлогын хүн 2.5 та байжгаад ингээд одоо хүртэл ингээд сая 3 сарын 3-нд хүртэл ингээд энэ 1.2 руу оруулаад ирсэн байна. Тэгэхээр нүүрэн дээрээ сайн байгаа гэж явж байгаа боловч яг хачир дээр бол эдийн засаг бол аюу хүнд байгаа. Энэ бүгдийг та бүгд ойлгуул бас зүгээр болов гэж бид үзэж байна. За ингээд банкнуудын бодлогын хөв ингээд харъя. За манай бодлогын хөв нэлээд өндөр 11% байсан. За энэ Америкийн бодлогын хөв энэ 19 он 18 оны сүүлээр бол ингээд багасгасаар байгаад ингээд одоо 3 сарын 3 гэхэд бас буулгацсан. За энд Монголынхоо бодлогын хөв хизээ
хамгийн сүүлд өөрчлөлт хийсэн байна. 18 оны энэ манай бодлогын хүчин 10% болгосон, 11% болгосон байдаг. За энэ манайх 11 үжигэд гасах гэд 10% болсон байж байгаа шүү дээ. 18 оны 3 сард. Тэгээд та бүгдийн бичлэгний доор биднээс энэ линкүүдийг өгнө, энэ төв банкнуудын бодлогын хууны линкүүд байгаа. Ер нь энэ бичлэг дээр тавигдж байгаа мэдээллүүдийн линкийг өгөх учир та бүгд манай энэ YouTube-ийг subscribe хийгээд лайк дараарай. Тэгээд энэ мэдээллүүдээ авах боломжтой шүү. Happy24 CLub-ээс та бүгдэд энэ мэдээллийг хүргэж байна. За ингээд 3 сарын 3-нд бол энэ Америкийн зам бодлогын хуулийг бууруулсан байгаа. 0.5 пунктээр. За ингээд та бүгд ингээд улсаар нь хараарай. Энэ зөрөө нь байна. Энэ арталт бол хизээ болгосон гэдэг хугацаанд байж байгаа. За ингээд энэ график дээр та нар харж байна. Энэ 3 сарын 2 сарын сүүлээр ингээд нэлээд өсөлттэй Трамп хүртэл ярьж байсан шүү дээ. Эдийн засаг маш хүчтэй байгаа. Америкийн эдийн засаг үндсэн үзүүлэлтүүд нь сайн байгаа гэжсэн боловч ингээд 3 сарын одоо эхнээс бол ингээд маш том уналтанд орсон баг. За ингээд уналтанд оронгууд бол энэ мэдээллийн сувгуудаар буюу S&P индекс бол тогтворчод ингээд өссөн. Энд бол энэ одоо 3 сарын 2-нд би ягаад энэ 1-2-ны мэдээллийг түрүүн YouTube дээр үзүүлэх гэхээр энэ сайн мэдээлэлүүд гарч эхэлсэн байт. Нэг өсөндөө энэ зогсолтыг аврах мэдээлэлүүд гарсан. Энийн нэг нь бол та бүгд мэдчихэж байгаа энэ бодлогын хүү гэдэг зүйлийг бол буудах тийм мэдээлэл цацагдсанаас хойш бол S&P 500 үзүүлэлт бол тогтворчод жоохон өссөн боловч ингээд одоо буцаад алдсан байна. Доош унаж гэнэ гэсэн. За ингээд өнөөдрийн дотор өчигдрөөс хойш ингээд огцон унаад одоогоор өнөөдөр 7657 руу орж ирсэн байна. Яг одоогоор 7932 таа байна. Дараагийн мэдээлэл биткойны ханш яагаад унсан бэ гэдэг мэдээллийг олно. За ингээд та бүгдэд анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа. Тэнхүүд меня тэрчин мөндө. Авсан нэрингийн хатан гэдэг чинь шадандо. Бараг хөгшин чогож байхгүй юу? Тийм ээ. Энэ үний тэсгийг одоохон хураагаад шарамшил.